99 онд Matrix гарч дэлхийд даяар шуугуулад хүн болгон дахиад ийм киноцыг хүсэжсэн байх. Харин 2000 онд Jet Li гол дүртэн тоглосон Romeo Must бас нэлээд хит болсон энэ үед James Wong-с найруулагч 50 сая долларын бажтаар яг энэ хоёрыг жоохон уусгаж нийлүүлсэн гэмээр нэг кино продюсерлаж найруулсан нь 2001 оны The One. Matrix-ийн cool CGI эффектүүд цаашдаа маш олон акшн кинонуудад нөлөөлөл өгсөн нь ойлгомжтой. Энэ нь ч The One гэх кинонд харагдана. За тэгэхээр уг кинон Jet Li, Jason Statham тэгээд Jet Li нэлээд Jet Li тоглосон. Jason Statham өстэй байсан гэлбод. 23 жилийн өмнө гарсан энэ киног одоо үзэхэд бол компьютер график нь үнэхээр цагийг бол даваагүй гэх юм уу та нэлээд муу байсан гэдэг мэдэгдэнэ. Тэгэхдээ одоо бодоход Multiverse-ийн концептыг танилцуулсан анхдагч кинонуудын тоонд орохноос зүй ёсны хэрэг юм шиг байна. Ер нь шүүмжлэгчид үзэгчдээс таараа үнэлгээ авсан ч гэсэн хүүхэд байхдаа хамгийн үзэх дуртай байсан кинонууд минь нэг болохоор энэ удаагийн бичлэгээр оруулж байна. За тэгээ манайхан лайк дараад бичлэгэндээ орцгоё. Multiverse. Бидний амьдарч буй ганцхан ертөнц гэж байхгүй, маш олон зэрэглэдэг ертөнцүүд байх ба тэр болгонд бас нэг чиний хөлбөр байдгаа гэсэн үг. Эдгээр ертөнц хооронд нэвтэрч болгоч гэлээ тэнцвэрт байдал баланс алдагдана гэж зөндөө асуудлууд байх нь тодорхой. Тийм болохоор Multiverse-ийн дүрм журмыг гаргаж үүний хуулийг сахиулдаг хүмүүс тусдаа үүссэн юм. Тэгэхээр мэдээж Multiverse-ийн хуулийг зөрчнө гэдэг хамгийн том гэмт хэрэг. Киномын тусгай шурангийн харгалзагч нар нэгэн онц ностой гэмт хэрэгтнийг өөр хөрөх байрлал шилжүүлж буугаар эхэлнэ. Энэ гэмт хэрэгтэн нэг л таньдаг зэрэг байгааз юу үлдсэн байгаа бүүм түүнийг энд баг харгалзагч хоригдогч нар гээд бүгд л үзээ ядна. Гэвч ягаад ч нэг зүйл би санагдах бөгөөд яг энэ үед түүний хин нэгэн тэр дорн буудаа алчхан цэр. Хин асныг нь мэдэхгүй ч ол мөрөөр нь хайх үед яг түрүүний хэрэгтэнтэй адилхан царайд хүн гараад ирэх ба хин ч харсан сайка алуурч нь л гэмээр харц. Бүр гигэн цагаан өдөр гэмт хэрэгтнийг цагдаа нарын өмнө хөнөөж хайчаал зүгтааж байгаа нь. Зүгтахтаа зүгээр гүүгээл болоо. Цаг 50 км хурдтай гүйж байгаа зэр ингэж үсэрч хараагаад байгаа юм чинь түүнийг байрнч гэж юу ах вэ? Гэхдээ энэ бүхний хажуугаар мөн тэрнийг хөөх өөр хоёр залуугаас гарч ирнэ. Ямар учиртай хүмүүс юм бэ гэхээр Multiverse-ийн мөрдөг цагдаа нар байхгүй юу? Энэ зогтж байгаа залууг нь Yulao гэдэг. Multiverse хооронд хүний аим хорооч хэрэгүүлсэн гэдгээрээ маш ностой гэмт хэрэгтэй. Ямар ч түүнийг гиндүүлж байгаад эцэст нэг юм барьж авах бөгөөд түүнийг аваад шууд портлоор асуудлыг шийдэх газар руу авчирж байгаа нь. Энгийн хүмүүс нь мэдэхгүй ч Multiverse болон үүнтэй холбоотой дүрм журм хуулийг нь ер нь нөлөө бүхий томчууд мэддэм байна л та. Энэ Yulao гэх хэрэгцээ ямар хэрэг хийсэн бэ гэхээр сүүлийн 2 жилийн хугацаанд бусад зэрэглэдэг ертөнцийн 123 өөрийгөө алсан. Өөрийн бусад хөлбөрүүдийг аль зөвхөн сорын ганцаар үлдэх зорилготой. Гэхдээ ганц энэ биш. Зэрэглэдэг ертөнцийн өөрийгөө алах болгонд тэр үгснийх нь инээрийг үлдсэн эд нь хуваагдж онцдог байхгүй юу? Тийм болохоор л хэдий их өөрийгөө ална тэр чинээгээр энгийн үнээс холд авсан хүчтэй л болж байгаа. Тэр анх өөрөө Multiverse-ийн цагдаа байсан бөгөөд санаандгүй тохиолдолоор нэг удаа өөр ертөнцийн өөрийнхөө хөлбөрийг алахдаа тэр дээрөө түүний хүч нэмэгдсэнийг мэдэрсэн болохоор энэ бүхэн эхэлсэн. Тэр цагаас хойш цорын ганц нь л болох гэж энэ 2 жилийн хугацаанд бусд хөлбөрөө алсаар л яваа юм. Гэвч одоо баригдсан чинь түнд ямар ч өвшөөл авахгүй. Энэ хийсэн хэргийг нь хатуу шийтгэж түүнийг тамаас ялгаагүй хүн дэглэнтэй колон руу бүх насаар нь цүлэх болж байгаа юм. Тэндээс буцаж ирэх ямар ч боломжгүй. Yulao-ын ялыг биелүүлэх үед зэрэглэдэг ертөнцийн төлөөлөлчээр гэрчээр үд судаг. Тэр цөлөгдөхөөс өмнө эцсийнхээ үгийг хэлж явах бөгөөд харин энэ хооронд нь нэгэн эмэгтэй түүнийг аварнаа. Энгийн үнээс хамаагүй хурд хүчтэй Yulao гавнаасаа нэгэн салсан л бол хинж түүнийг зогсоож чадахгүй. Тэрээр шууд портлыг идэвхжүүлэн өөр ертөнц рүү шилждэг. Харин энэ удаад хаашаа явж байгаа вэ гэхээр Yulao одоо нэг л хүнийг алчвал энэ орчлон цорын ганц нь олж чадна. За тэгэхээр үйл явдал үргэлжлээ өөр нэг ертөнцид өрнөнө. Энд ч мөн адил шоронд нэг ностой гэмт хэрэгтнийг шилжүүлж буй хэсэг гарна. Ямар ч тач энд нөгөөг нь алуурчин биш цагдаалагч таарж байгаа. Тэд хэрэгтнийг машин руу авч явах үед түнд нэг л эвгүй мэдрэмж төрөх ба өөрийнхөө нөгөө хөлбөр нь ойрхон ирснийг бас зүнгөөрөө мэдэрдэг юм шиг байгаа. Ханаас ч юм гэнэлд арих тэр нэг итгээд өөртөө яг адилхан царайтай байхыг хараад нүдэндээ шитгэхгүй. Ингээд өнөөх итгээ зүгтахад түүний араас хөөхөд биш тэр их хүч хурдыг нь хараад гайхаж балмагдлгүй яах вэ? Гэхдээ арай энэ зэрэгцэхгүй ч гэсэн мөн ялгаагүй нэлээд хүчтэй нь ойлгомжтой. Угаасаа бүх параллел ертөнцийн логод өгөхөд энэ хоёр л үлдсэн болохоор тэр бүгдийнх нь нэрийг энэ хоёрт хаваагдаад байгаа гэсэн үг шүү дээ. Харин одоо энэ хоёрын нэг нь үлдэхэд тэр нь бурхан шиг шүчтэй болж магадгүй.
Тийм болохоор л энэ мультиверсийн цагдаа нар ингэж тууштай хөгöd байгаа. За тэгэхээр мууг нь Юлав гэдэг бол сайныг нь Гейб гэдэг. Тэр эхнэр нохой хамт амьдрах бөгөөд цагдаагийн тусгай хүчинд ажилладаг ингээл нэг залуу. Ажил дээр нь халдлага болсныг сонсон эхнэр нь түүнд их л санаа зовж ятгахсараа байгаад эмнэлэгт үзүүлэхэр болноо. Багийнхан түүнээс халдсан хүний царай төрхийг асуухад үнэхээр юу гэж хэлэх юм мэдэхгүй. Хин халсныг зөвхөн Гейб л харсан. Тэгээ мэдээж үүнийг хэлж чадахгүй. Би өөрөө над руу дайрсан гэж хэлдэг биш. Үүнийг нөө зөвхөн эхнэртэй л хэлдэг. Энэ нь магадгүй гинтийн шок траума юунаас ч үүссэн байж болно. Тэгээс сүүлийн 2 жилд хурд хүчний огцом ихсээд байгаа нөхөртөө санаа зовсон эхнэр нь Гейбийн биеийг онцлуулахар болноо. Гинтийн маш олон зүйлс тохиолдсон Гейб юу хаасандаа итгэж өгөхгүй, бүр хийчим харах шиг. Болон тохоо болгоныг ажиглан нэлээд төгшөртэй. Шинжилгээнд орох үеэр тэнд угаасаа Юлав ажлаа дуусгахаар хүлээж авах нь ойлгомжтой. Аль хэдийн эмчилгээний өрөөнд орж ирдэг. Гэхдээ азарч гэхүү тайминг нь таарч мультиверсийн 2 цагдаа маань Юлавыг зогсон Гейбэд цаг хожиж өгнө. Удалгүй гаалны буулцсан болоход эмнэлэгт байсан бүхэл цагдаа нар юу болоод байгааг гайхалгүй яах вэ? Эцсийн мөчөд энэ удаатаа ухрахаар шийдсэн Юлав шалмгай хөдөлсөөр өрөөний зүгтэж гарахад бүгд түүнийг Гейб гэж андуурч харна. Түүний зүгтад Гейб юугээл зүгээр суухав бушуухан хувцас солиод аль болох хурдан араас нь гарсан ч түүний хамтрагчид Гейбийн занд гарч ирэн нэлээд саад болдог. Гейбд ямар нэг асуудал тулгараад байдгаас шаал өрөн шиг байна гэж айгаастай. Ингийн хүмүүс юм чинь мультиверс эдрэг зүудэнд нь ч орохгүй учраас энийг тайлбарлана гэж байхгүй. Гейб өөрөө ч бүрэн учрыг нь олоогүй л яваа юм чинь байдлыг аргалаад мөн л зүгтхаас өөр аргагүй. Юлавыг алдсан мультиверсийн 2 цагдаа хоорондоо ярилцсанаа. Тэд нэг нэгээрээ хуваагдаж явахаар болох ба Ахмад нь Юлав, харин туслах нь Гейбийн араас. Олон жилийн туршлага заасан уу яв. Юлавыг уг нь барайл авч байгаа. Гэтэ тэгээд тийм ч амархан барьшлаад аваад явна гэдэг юу л бол. Ийм супер амтныг яаж барих вэ? Шүүсээ шахуулж байгаа. Яг энэ бүхнийг үйлдэлээр нь харсан цагдаа нар ч Юлавд юу ч хийж чадахгүй. Мөн дэдл бүхэн дээр бүлэнжин тавиулаад дуусна. Энэ үеэр нөгөө тал туслах нь Гейбийн араас очиж олоод уулзаж чадсан. Түүнд мультиверсээс агуулад энэ бүх зүйлийг тайлбарласан ч тэрээр яаж ойлгоо шууд хүлээж авах вэ? Яагаад ч итгэхгүй л байсаар. So I'm next. You're the last. Үзэгдэл солиодын Гейби эхнэрийн цагдаа нараар хамгаалуулан гэртээ хөргүүлж байгаа нь. Мэдээж Гейб нуугдж болох хамгийн боломжтой газар түүний гэрэл ирж таараа. Хамт ирээд гэрийнх нь аюулгүй байдалгээд бүгдийг шалганаа. Эхнэрийн ихтэй Гейби гэртээ ирснийг мэдсэн бөгөөд мэдээж нөхрөө цагдаа нарт барьж өгөхийг хүсэхгүй. Гэвч түнд гинтл Гейб нэг л сэжигтэй санагдах ба түүнээс асуулт асууснаар Гейб биш Юлав болохыг олж мэдхэн тэр. Аль болох шалаараа хурдан хөдөлсөн ч тэрээр Юлаваас яаж зогтож чадах вэ? Яг энэ үед Гейб гадаа нэрсэн байдагч Юлав эхнэрийг нь нүднээр нь хөнөөгөө орхино. Цагдаа нарч буун дуунаар яаран өрөөнд орж ирэхэд энэ бүх хэргийг Гейб хийсэн мэтэр харагдаж түүний хувьд хормхон төдийд бүхнээ алдаж байгаа нь. Гинтл ханаас ч юм туслах цагдаа маань гарч ирэн Гейб тусалж тэд хамтдаа зүгтнаа. Бүхэл амьдралын сүрсэн алуурчин гихнэр аваа зогсохгүй хамгийн хайртай хүнэж алдсан хорслон шаналл да. Гейб Юлавыг алахыг л хүснэ. Хэсэг хугацааны дараа портал нэгдэх бөгөөд ямар ч манай хоёрт Юлавыг барих төлөвлөгөө байх нь байгаа. Туслах цагдаа маань уг нь хаширлаад боломжтой байх хэрэгтэй мэрхтэй гэд их л нэгт байдагч Гейб бол аль хэдийн ошоо алхад билээ. Уурандаа бүр буцалцсан. Тэр портал нэгдэх газар нэгэн өөдөр байх бөгөөд энд Юлавч гэсэн аль үжээ ирсэн хүлээж байлгүй яах вэ? Өрхөнд нь орж тэсрэг бөмбөнд дэлбрээд манай хоёр хөх шахтагч Аазууч нуугдж амжсан. Ингээд эцсийн тулаан эхэлнэ. Гейб Ловын эсрэг Юлав. Энэ тулааны дараа тэдний нэг л цорын ганц болно. За тэгэхээр гадуурхаа тайсан Юлав. Энэ харин манай залуу. Тэдний тулаан ширүүн үргэлжилэхэд Юлав арай илүү байгаа мэт.
физик хүн цохилтуудын дараа Юлав өөрийгөө яллаа гэж бодсон ч энэ бүгд дуусах яагаачгүй байлаа. Эцсийн хүртэл үзсний дараа порталч нэгдэж тэд бүгдээрээ сорогдоо. Энэ бүхний дараа ахин нэг удаа Юлавыг шидэх боломж гарч байгаа нь. Цагдаа нар даруухан түүнийг барьж яваад цөлөгт явуулах санал дээр суулгалаа. Тэд өөрсдөө ч мэдлгүй Гэбийг яг цөлөх гэж байсан бөгөөд цагдаа маань хөрмийнхэн бүгсний ормоор нь таньж цөллийг зогсоож сүүлийн мөчөд тэднийг сольж чаддаг. Ингээд Юлавыг цүлж яваасны дараа Гэбигч мөн буцаах болно. Гэвч тэр өөрөө ертөнц рүүгээ буцвал алуурч нэр зүгээс гадна хайртай хүнч байхгүй, түүний амьдрал бүрэн сүрснээс ялгаагүй. Тийм болохоор л цагдаа бүх юм алдсан Гэбиг байх ёстой газар руу шилжүүлэх нь тэр. Түүний байх ёстой тэр газар руу. Гэб өөрөх нь мэдхээс өөр ертөнцөд шилжиж ирэх бөгөөд энд яг анх их нэртэйгээ яг танилцж байсан түн шигэ ахин нэг удаа танилцсанаа. Амьдралынхаа хамгийн үнцэнтэй зүйлстэй ахин нэг удаа уулзснаар аз жаргалтай төгснө. Киноны мань төгсгөлд энэ киног өнөөдөр сонгоод хүргэсэн маш алдартай iconic нэг хэсэг гардаг. Энэ бүхэл ертөнцийн хамгийн том гинт хэрэгтнүүд бүх насаараа хоригддог газар бөгөөд бүгд Юлав руу өсөж цангасан нүдээр хараа шинэхэн бичээ хүлээн авч бөөмэт. Гэвч үнэндээ энд би та нартай биш, та нар л надтай төгжих зэн гэдэг үг юу юунаас илүү зохилтой. Та нар бүгдээрээ миний бич гэснээр Тулаанд киноны эсрэг дүрийн хамгийн iconic төгсгөлөөр кино маань дуусна. I am Yula. You are mine. I will be the one. За тэгэхээр кино маань 50 сая доллараар бүтээд 80 саяг олсон ч гэсэн үүнээс бол хамаагүй их олоныг тооцоолж исэн баг. Ер нь нэлээд тааруу үнэлгээг авсан гэж хэлсэн. Яаж ертөнцийн хооронд аялаад байгаа ч гэдэг юм уу, нарийн ширээ юмны зангилаа тайлбар гэх юм огт гардаггүй. Туслах дөрүүд нь ч ямар ч импакт угаасаа дөрвийн хөгжүүлэлт гэх юмч байхгүй дээ. Баримтат кинон дэр Жетли Юлав болон Гэбнерийн personality дээр тулгуурлаа. Тулааны стил нь хүртэл өөргөд нэлээд дэтейлтэй хэлж тайлбарласан байдаг. Гэхдээ хитрхи их эффект кат дээр орсноо байсан. Энийг ч анзаарч чадхааргүй л байсан. Надад бол сайнаас илүү муу талын Юлав гарч ирэхэд илүү зөвүүн кул санагддаг байсан. Ер нь энэ киног үзсэн ихэнх хүмүүс л тийм байх. За тэгэхэд энэ киногоор бичлэг хийгээ үжсэн чинь бас 90-ад онд гарч исэн Джеки Чаны Ихэр луугүй кино санаанд орж илээ. Яг хоёр талд хоёр Джеки Чан яваал гэдэг амар сонирхолтой энедми кино байдаг. Нэг нь болохоор нэлээд догшин зөрүүд, нөгөөх нь даруухан зөөлөн хоёр Джеки Чантай киног мэдэх хүмүүс бас их байгаа баха. Тэгээ бичлэгийн доорд One болон Twin Dragons кинонуудыг үзсэн сэтгэлүүдээсээ бичээрэй. Эсвэл үзчихсэн үеийнхэн туршламжаас ч юм уу хамаагүй. Надад хоёулынхын CD байдаг байсан. Өглөөс ирээл яг өчтөр нь үзсэн мөртлөө маргааш дахиад үздэг. Нэг тиймэрхүү байдлаар Жетли Джеки Чантайгаа л өссөн дөө хөрхий. За тэгээд just in case Twin Dragons-ыг надаараа яриулмаар байвал ямар нэгэн дохио өгөөрэй. Мессеж бичдэг ч юм уу, комент үлдээдэг ч юм уу тэг угаасаа мэдэгдэх бах. Гэхдээ яг хуу надад ер нь оруулна гэж төлөвлөсөн романс, драма төрлийн кинонууд байх нь байгаа. Гэхдээ тэгээд төлөвлөгөөр болдог штэ ямар. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та.